Байгаа юм чинь? Тийм биш үү? Яг зөв. Эсмийн түрээд ирчихсэн байх шүү. Чи их сайхан гэр бүлтэй юм аа хөө шүү. Дэд лав чамааг их сандаг байх та. Хөө шүү. За Эрик, явуулгүй болохгүй. Бид нэлээд хэдэн цаг явна. Эднийг бүгдийг орхиод явах нь дээ. Баярлалаа гарыг. За явцгаая. Майн лидл тавтай морил. Хатагтай лидл хаан байна уу? Таныг гэр бүлэн авчрах гээд явсан гэж бодсон юм л да. Үгүй ван. Авчрах биш, суулгах гэж. Би тэднийг усан онгоцонд суулган аюулгүй газар руу явуулсан. Энд байхгүй. Явчихсан. Харин ноён лидл та яагаад тэдэнтэй хамт яваагүй? Яагаад үлдсэн юм бэ? Яагаад гэвэл тэр бидэнд туслахаар үлдсэн юм. Тэр энэ ард түмэнд хайртай учраас. Үгүй шүү. Та бол сайн хүн. Та бидэнд маш их зүйл өгсөн. Юу болов вэ хөө шүү? Би яагаад амьдрахыг хүсэхгүй байгааг та мэдэх үү? Яагаад энэ мэдэх үү? Урд нь би аз жаргалтай хүн байсан. Би сайн эхнэр, сайхан хүүхдүүд, сайхан гэр бүлтэй байсан. Сайхан ч ажил хийдэг байлаа. Гэтэл би эхнэр хүүхдүүдээгээд бүх зүйлээ алдсан. Бүхнээ алдсан. Бүгдийг алдсан. Япончууд намайг өөрсөндөө мөрг гэсэн. Харин би татгалзсан. Бид бол хятадууд. Мөрг. Мөрг гэж байна. Бид зөвхөн хүндлэн мэх хийдэг. Би сүгдөөгүй. Харин нүүрлүүд нулимчсан. Тэд сэлмэн суглаад толгойг нь хэрчих гисэн. Та их зовлон амсжээ. Танай гэр бүлийнхэнд үнэхээр харамсаж байна. Би энэ яраас үеэгвэ. Олон жил уйлаад нулимсан барсан. Бүх зүйлээ алдсан учраас уйлд юм шүү дээ. Харин та бүх зүйлээ дуртай орхийг чинь би харсан. Миний төлөө байгаа бүхнийг алдаж байна. Зөвхөн миний төлөө. Би чиний төлөө чадах бүхнийг хийсэн шиг Иесус миний төлөө бүхнийг хийсэн. Иесус миний төлөө бүхнийг хийсэн шиг. Маргааш нь энэ юу ч юм бэ? Юу болоод байна ван? Тэрнийг аваад явчихлаа. Япончууд ирээд имлэгийг маань хаачглаа. Тэд бүх гадаад хүмүүсийг яв гэж хэлсэн. Тэднийг гадаадынхны байдаг бүс рүү аваад явчихлаа. Бүгдийг аваад явчихсан. Бүгдийг үү? Тийм ээ. Тэр одоо дахиж ирэхгүй. Ноён лидл явчихлаа. Сувдан эрэг. Өчигдрөглөө Японы агаарын цэргийн 350 бөмбөгдөж онгоц Хавайн арлын сувдан эрэг рүү гэнэт давталлаа. Энэ дайралт нь асар их хор учруулсан бөгөөд ойролцоогоор хятадд байсан гадаад хүмүүсийг үндэсний дайсан гэж үзсэн болохоор тэднийг хорих лагер руу хэсэг хэсгээр нь өдөр товлон явуулж байлаа. Эрик лидэлч бас явсан юм.
Үгүй шүү. Ноён Эрик. Ноён Эрик. Үгүй шүү. Ноён Лидл тантай уулзсандаа маш их баяртай бай. Маш их баяртай бай. Майник. Энийг тант ноён Эрик. Энэ зураг бол харанхуйд үхлийн сүүдэрт байгаа хүмүүс агуу гэрлийг олж харж байна гэсэн утгатай. Гэрэл ирсэн. Библиэс авсан. Одоо би ертөнцийн эзний гэрлийг харж байна. Урд яваа. Урдул. ертөнцийн эзэн чамааг ивэхгүй шүү. Яг л тантай хамт байдаг шиг. Ноён Эрик. Ноён Эрик. Хятад хүмүүс өөрийн хүндэлдэг хүндэл мэхийн ёсолдог юм шүү. Ноён Эрик. Хүндлэхдээ дор мэхийн ёсол гэж хятадууд хэлдэг юм. Зайлч. Би чиний төлөө залбирнаа хүү шүү. Би гуйнаа. Эрик Лидл амийг минь аврахаар гүйж байхад нь би анх харсан юм. Тэр ертөнцийн эзний төлөө гүйсэн. ертөнцийн эзний төлөө амьдэрсэн. ертөнцийн эзэн түүнийг хаашаач дагуулсан. Тэр бэлхэн байлаа. Манай хятад орон цөл шиг л байсан. Харин Эрик Лидл амийн усыг авчирч ирсэн юм. Тэр алтан медаль аваагүй ч бидний зүрх сэтгэлийг аварсан. Тийм ч учраас бидний зүрх сэтгэлд Эрик Лидл үрд мөнхөд авраг байх болно. Олонх маань амьдралынхаа гол чухал зүйлийг хардаг учраас ямар нэгэн зүйлийг алдаж байдаг юм. Бүхнээс илүү үнцэнтэй Иесус Христ танд хамгийн сайн сайхан гэсэн бүхнээ би өргөж байна. Тэр өгсөн залуу ялгалгүй бүх хүмүүсийн аврагч. Тэр зөвхөн тэрл бидэнд байгаа сайн сайхан зүйлийг өгдөг юм. Их эзэн минь, би энд байна. Эрик Лидл Вэйшиний хорих лагерт 2 жил хоригдсон юм. Тэр хорих лагерт 2000 том хүн 326 хүүхэд байжээ. Тэрээр 1945 оны 1-р сард тархины хорт хавдраар нас баржээ. Түүнийг нас барсан тухай мэдээ тарахад дэлхийд даяар спортын арга хэмжээ, сүм цуглаан, дунд сургууль, коллеж болон их дээд сургуулиуд дээр түүний гэгэн дурсгалыг хүндэтгэн ёсолсон юм. Олимпиад төрүүлж ертөнцийн эзэнд үйлчилж байсан талаар нь галт хөлөг хэмээх кино хийжээ. Тус кино нь 1991 онд Оскарын кино наадам дээр шилдэг зураг авалттай киногоор шалгарсан байжээ. Хорих лагераас амьд үлдсэн хүмүүс түүнийг Христтэй адил тэдэнд үйлчлэн ямар их нөлөө үзүүлж байсан тухай хожим нь дурссан байдаг. Баг дунд их дээд сургуулиуд түүний нэрэмжит болж итгэл үнэмшил нь шин залуу олон тамирчдад нөлөөлсөн юм. Дайны дараа Хятад улс Христийн сайн мэдээ тараахыг хориглосон учраас тэнд байсан өв хөрөнгийг хураан авчээ. Эрик Лидлийн хөшөөг хоригдож байсан лагерт нь босгосон байна. ертөнцийн эзэнд чин үнэнч дуулууртай байсан тэрээр эдүгэ гэрчил болон үлдсэн юм. Найзуудаа мөнхийн хотгоны нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Одоо ингээ бүгдөө хамтдаа би бол ээж аавын хамгийн сайн туслагч гэдгээ бас нэг зүйлээр баталцгаая. Мөнхийн хотгонд маш олон тоглоом байдаг. Бас мөнхийн хотгоны найзууд маань бүгдээрээ тоглох дуртай. Би бол тоглох маш дуртай. Мэдээж манай үзэгч найзууд маань ч гэсэндээ тоглох дуртай байдаг шүү дээ. Тэгвэл найзуудаа та нар тоглохдоо тоглоомоо юу н арчдаг уу? Зөндөө бид нэр тоосон дээр ч юм уу, шараан дээр, заримдаа бүр элсэн дээр тоглоо машинаа ч гэсэндээ бүр зөндөө элс олгочдөг тийм үү. Тэгвэл бүгдээрээ хамтдаа тоглоомоо арчцгаая. Хэрвээ
бид нэр тоглоомоо арчиж байх юм бол бидний гар маань цэвэрхэн тэгээ бас биднэрт ямар нэгэн муухай өвчин тусахгүй шүү дээ тийм үү? Ээж маань аав маань биднэрт тоглоомыг минь арчиж өгдөг бол одоо найзуудаа бүгдээрээ хамтдаа тоглоомоо арчицгаая. Тоглоом арчхад маш амархан.